хүүхдэд яг өөрт нь одоо зориулагдсан. За бид энд ямар бүтээгдэхүүнүүд тавьсан байна гэвэл хүүхдийн усний шампун, гарын одоо хөөсрүүлдэг саван, за хамгийн сайхан хэрэглэгддэг зүйл маань бол цайртай одоо ийм одоо тос байгаа. Тэгэхээр бид энэ тосыг одоо танилцуулахад үнэхээр таатай байна. Ягаад гэвэл одоо баг насны нэраа хүүхдүүдэд маань памперсыг маш их хэрэглэдэг. За мөн памперс тайлахад хэрвээ таны хүүхдэд ямар нэгэн харшил өгсөн, за тэнд бас нэг үрэлт өдр үүссэн байгаа тохиолдолд энэ цайртай тос маань бол нэмгэн түрхэж өгөхөд маш сайхан үйлчлэгийг бас үзүүлдэг юм аа. За хүүхдийг бид ягаад онцгойлон авч үзээд байгаа юм бэ гэвэл хүүхэд хэрвээ бага насандаа ямар нэгэн зүйлээс харшил авах юм бол магадгүй тэр нь бол насан турш нь бол тэр хүүхдийн өвчний суур болохоос юм боломжтой байдаг учраас та бүхэн бас хүүхдтэд зориулсан бүтээгдэхүүнийг заавал авч хэрэглэж сураарай. Магадгүй өнөөдөр таны хэн нэгэн найз чинь юм ахトゥ амар садан дотор чинь бяцхан нэраа хүүхдөд төрсөн бол та бүхэн энхүү одоо Швейцарь брендийн бүтээгдэхүүнөөс багц болгон бэлэглээрэй. Таны хүүхдэд гайхалтай сайхан өрнөлөөг өгөх болно.